and the Olympic Village. Тэгээд бүр аргагүй их нэг гарах хэрэгтэй болоод гарцсан явж байна. Тэгээд ганц л мэлмээр байна. Би даармаар байна. За нэг анхныгаа захиа явуулах чинь. Аа. Хич хим нөхө. Хи. Болцсон. Манай өгнө та уурлаад яваад гүсэн. Би өвдөс нь германоор ярьдсан баггүй юу? Угаас эдний цэцэрлэг нь сургуулийн багш нь 9 сард хичээл орохоос өмнө та болж үл гэртэй германоор яриад байгаа би тийм монголоор яриа гэсэн баггүй. Тэгэхээр зэрэг юм асуухаар нүдөөс нь германоор ярьдсан чинь уралцав чинь. Was machst du denn? Nein. Was nein? Бүгд германоор цааш юм хичээд энэ одоо. 3 days later. Энти парк үзгээ явж гин. Манай өгт жоохон. Чамууд нь хазуулсан юм би. Тэгээ аяар чинь дуусахаараа ингэж юм аа. Салж мал. Оо, тэгэхээр салж малдаг юм уу? Ямар баалаа энэ. Чи аягүй сайн мэддэг юм биш үү? Угаасаа тэрхэн дээр гарч ирсэн. За, энэ ингээд том өн нь бол 15 евро гэдэг юм байна. Хүүхд 4-16 насны хүүхдүүд 6 евро. Тэгээ ингээ груп тикенүүд, груп нөгөө нэг картууд гэдэг юм. Ба ямар гоё юм бэ? Анаас. Ийм шүлт юм уу? Анаас юм хийдэг ингээд. Ийм ч бас мэдээгүй шүү дээ тийж юм хэлэхдээ тийдэг юм. Ай нөгөөт чинь жимсээр гоорч дэр сарамгчын доош нь болгох юм гинэ. Сим бэ? Фоо нара. Стихи мэн тий. Яа нөгөө нэм одоо гардаг чи тэр нөгөөний хүлэнд нэг үрхээр тоо цохоод өгдөг. Чилэрсэнаа. Амдэрлийн баяр үслэгийг дэлгэн сууж шүү. Тэгэл идэл, тоглоол, амар ерс. Тэр. Тэгэхээр амар баг мэдтэй байна л ингээ охин дээр очихсан ч юмсаа тийм байдаг. Мэдчихгүй шүү. Өнгө нь өөрчлөгдсөн гэсэн үн юм байна тий. Үнэн биш тий. Яг тэр шулуун дээр суугаа тийм өнгөтэй болцсон биш тий. Тэр сууд амар өнгөтэй болох бол. Мэдхгүй чам шиг өнгөтэй болох. Матер ямар юм бэ? Сний юм бэ? Аа, фламинго таараа. Танда нэг хүлэн дээр зогсож байгаа. Аа, нэг хүлэн дээр зогсоод байна. Тийм шүү, яагаад гэдэг нь мэдэхгүй байна. Явахдаа хоёр хүлэн дээр яваад, зогсохдоо нэг хүлэн дээр зогсдог байхгүй юу? Энэ өнөөдөр миний чихэрний яг л транс. Маргааш шинэ чихэрний нүүр.
Өнөөдөр ингээл болоо штэ. Манай хөтөлбөрт амар чихэр өдөө болохоор зэрэг ингээд чихэрний хэрэглэн хязгаар авсан байгаа. 12 seconds later. Нөгөөд хоёр сая муудалцаад намайг сая зэж үзэх байц. Юу амархан гэж хэлсэн баггүй зураг авах болохгүй гэдэг хаан зэрэг нэг юуны зураг байсан. Юу лээ. Сарамгчны хэлбэртэй нэг хөшөө байсан. Тэрэн дээр очиж зураг авах болчихсон чинь юу яагаад? Агаад сэтгэхэр зэрэг чи ингэж уусан амих байх юм болоо сугуулд ороод юу ашт гэсэн чинь. Намаа цохойсэн. Энэ нэг нэгнийхээ бөөсийг төцгэж байна. Йоо юм мэдтэй. Намаа пингвин гинэ нөгөө уурсан ураараа нөгөө хүч намаг пингвин хитэн л явчих. Эдгээр хүмүүст тагддаг тий. Бөмбөг шидчихүү. Манай хөт аимхаа биш болсон гэдгээ баталж байна. Хөшөөтэй зураг авахулж баталж гэж байна тий. Бид хоёр илэрсэн ямар ч байсан. Хэрэгтэй таа бол төвдэй нэрээ тий нэмэнго. Тий. Нэмэнго. Энэ сний газар хилчээч тий. Цагаан баган бамброш чин дөө мэдхүү. Мэдхүү. Ижи яа нүгөөх юм дөхөхгүй шүү дээ. Хадуур цай тий. Тийм болов. Тасал хийгээд байгаа юм шүү. Ямаа ма харж байгаа үг нэ манай хөх төрөөс өмнө яна баларсан юм. Яагаад уфантны хаадад гэхгүй анхан самгчэн хаадад болно гэсэн байсан. Самгчэн ч гэсэн амаг юмар хаалж болохгүй шүү дээ. Тэгээд тэнд хаалж болно гэсэн байсан. Тэгээд энэ тусга зөвлөлт юм зарчсан. Окей. За. Та бас тийж хатлах юм уу? Окей. За. Зашгай шиг ишгай шиг. Окей. За. Авчтаа. Авцаа. Зашгай болно аа Монгол ачи юу ийш шиг. Баллаа. За ингээд энэ түрүүд бит хоёрын өнөөдрийн аялал дуусч байна. За үдгчтэй юу хэлэх вэ намко? Би юу? Нөө subscribe enter гэдэг хэлчихэж ганц. За. Дараа бидний нэгтэй. Bye.